За үзэгчдээ нааш цаашаа нэвтрүүлэг маань эхэлж байна. Та бүхэндээ эхний ярилцлага хүргэх гэж байна. Бид хоёр нэвтрүүлгийнхаа эхэнд ярьж байсан ерөнхийлөгчийн засаглалын тухай. Монгол улсад маань ерөнхийлөгчийн засаглал хэр тохиромжтой вэ? Хэрэгтэй юу, хэрэггүй юу? Давуу тал нь юу, сул тал нь юу? За энэ тухай ярилцахаар бид студид зочтой орж ирүүлсэн байгаа. Хууль судлаач Инх Баяр, за мөн хуульч, эрх зүйч, судлаач Үр Цахнар хүрэлцэн ирсэн байгаа. Та бүхэнд оройн төргий. За оройн төргий. За ерөнхийлөгчийн засаглалын асуудлаар ер нь маш олон төрлийн байр суурь ер нь яригдж байна. Яг одоо энэ ерөнхийлөгчийн засаглал гэдэг зүйлийг одоо юу гэж тодорхойлдог юм болоо тийм ээ? Тэгэхээр ерөнхийлөгчийн засаглал Монгол улс бол парламентын бүгд найрамдах улс. Ерөнхийлөгчийн засаглал хэрэгтэй гэж ярьж байгаа нийгмийн тийм одоо давмгаалах хэсэг гэдэг юм уу тийм хэсэг бол байхгүй. Цөөн хэдэн улс төрчид зарим цөөн хүмүүс бол тийм санаанууд гаргаж байсан. Тэгэхдээ бол энэ санаанууд тийм их амжилттай яваа гэдэгт итгэхгүй байна. Явна гэдэгт бас итгэхгүй байна. Би бол өөрөө парламентын засаглал өнөөгийн парламентын бүгд найрамдах улсын хэлбэр тэр удирдлагын хэлбэр бол Монгол улсад хамгийн зохимжтой хэлбэр. Тэгээд өөрийн гэсэн даваа талуудтай гэдэгт байрсан. Яагаад та гэхдээ хамгийн гол нь тэр зүйл рүү орохоос өмнө яг ерөнхийлөгчийн засаглал гэдэг ямар байдлаар тодорхойлох вэ гэдгийг бас мэдхийг хүсэж байна. Бүгд найрамдах засаглалын хэлбэрийг хоёр хувааж байна. Нэг нь парламентын бүгд найрамдах, хоёрдугаар ерөнхийлөгчийн засаглалтаа бүгд найрамдах гэсэн. Энэ гол шалгуур нь юу вэ гэхээр засгийн газрыг хаанаас ихтэйгээр бүрдүүлэх вэ? Аль нь илүү энд эрх мэдэлтэд оролцдог вэ гэдгээр нь ингэж хоёр ангилдаг. Ерөнхийлөгчийн бүгд найрамдах улсууд бол ерөнхийлөгчийн засгийн газраа байгуулахад буюу ерхий сайд засгийн газрын гишүүдийг томлох үйл ажиллагаанд санаачтай гартаа авдаг, нэрийг оруулдаг, парламентаар батлуулдаг, эсвэл өөрөө шууд томилдог. Парламентын бүгд найрамдах улсууд бол парламентын засгийн газраа бүрдүүлж томилдог. Та манай улсын хувьд бол бас хосолмол шинжтэй. Засгийн газрыг байгуулахад ерөнхийлөгчийн зөвшөлдсөх хэлбэрээр оролцдог, ийм хосолмол хэлбэртэй улсын тоонд ордог. Юу гэдгийг одоо Монгол улсын хувьд ерөнхийлөгчийн засаглалтай болвол гэж үзэх юм бол та түрүүн бас парламентын засаглалыг илүү одоо нийцэмж сайтай тохиромжтой гэж яриад байна. Тэгэхээр бас ялгааг нь илүү тодруулж ярил тийм ээ. Тийм яг сая судлаач Инх Баяр бол бас хэлж байна тийм. Ерөнхийлөгчийн засаглал дээр бол ерөнхийлөгчийн засгийн газрын тэргүүн байгаад засгийн газраа бүрдүүлээд ингээд илүү их эрх мэдэлтэйгээр ажилладаг. Тэгэхдээ Монгол улсын хувьд одоо яг хагас ерөнхийлөгчийн засаглалтай Франц маягийн одоо Франц улс шиг тэм төр удирдлагын хэлбэртэй гэх мэт судлаачдын байр суурь байдаг. Миний хувьд бол Монгол улсын үндсэн хуулийн агуулга заалтуудыг судалж үзэхэд бол Монгол улс ер нь сонгодог парламентын засагтай гэж хэлж болно. Гэхдээ яг сонгодог парламентын засагтай улсын эрх мэдлийн тэр эрх мэдлийн хуваарлтын загвар бол бас Монгол улсад байдаггүй тийм. Засгийн газраа харьцангуй өөрчлөгдсөн ерөнхийлөгчд бас зарим одоо сонгодог парламентын засагтай улсын ерөнхийлөгчд байдаггүй. Тийм эрх мэдлүүд бас өгсөн байдаг. Дээрээс нь засгийн газрыг бол ерөнхий сайд нь өөрөө мэдэж байгуулах, кабинетийн зарчмаар ажиллах тэр боломжууд бас зарим талаар хязгаарлагдсан байдаг. Энэ бүхэн бол өнөөдрийн манай засаглалын хямрал, тэрнээс улбалсан эдийн засгийн болон ихтгэлцлийн хямрал тийм энэ бүх байдал руу бас хүргэж байгаа гэсэн шүүмжил бол судлаачдын тунд байдаг. Би ч бас энэ байр суурийг дэмждэг. Парламентын засаг яагаад хэрэгтэй вэ гэхээр би бол 1992 онд ардчилсан үндсэн хуулийг тогтоосон үндсэн хууль тогтоогчдод бол их баярлж явдаг. Яагаад гэвэл парламентын засаглалтай учраас бид бол тусгаар тогтнол улсаа бүгд найрамдах улсаа арчлаа хамгаалж авч үлдэж чадсан юм а. Энэ нь бол хоёр том хөрш, хоёр хөрш маань хоёулаа авторитар засагтай нэг талд нь нэг хүн удирддаг, нөгөө талд нь нэг нам удирддаг. Ийм хоёр тэгээд дэлхийн хэдгүүрнүүд ийм хоёр улсын дунд байхад бол бид нар нэг одоо хүчтэй удирдагчтай гэдэг юм уу ерөнхийлөгчтэй байсан бол тэр хүн маань нөлөөнд ороход Монгол улсын тусгаар тогтнол айлгүй байдал эрсдэлд орох ийм нөхцөл байдал байж болох юм. Тэгэхээр бид нар парламентын засагтай яг парламентын засаг маань бол алдаа оноотой байна, дутагдaltaй ч юм байна, ололттой ч юмнууд байна. Энэ 25 жилийн хугацаанд бид нар ингэж бужигж явахтаа бол ямар ч байсан энэ парламентын засаглалынхаа үр дүнд одоо тодорхой хэмжээнд тусгаар тогтнол айлгүй байдлаа эрсдэлд оруулахгүй ингэж явж ирч чадсан гэж би үздэг. Тийм учраас парламентын бүгд найрамдах улсын хэлбэрийг тэр удирдлагын хэлбэрийг дэмждэг. Тэгвэл Монгол улсад маань одоогийн яг ерөнхийлөгчийн маань их бас дээрэс нь үүрэг нь ер нь хэр хэмжээнд байна. Одоо ингээл
хууль гаргалаа, хориг тавилаа, эцэст нь хилцээд одоо сая жишээ нь өршөөлийн тухай хууль дээр нэлээд одоо санал зөвлөлтлөө шүү дээ. Тэгэхээр ер нь үндсэн хуулинд ер нь эрх үүргийг яаж тусгасан байдгийг бол ер нь парламентаасаа ерөнхийлөгчөө сонгодоггүй, шууд ард түмнээс сонгодог. Ийм одоо ерөнхийлөгчийн парламентын засаглалтай мөртлөө ерөнхийлөгч нь ард түмнээс сонгодог ус бол Монголоос өөр байхгүй шүү дээ. энэ хэлбэр арай онцлог гэж болж байна тийм. Тэр утгаараа манайх бол бас харьцангуй хүчтэй ерөнхийлөгчтэй ард түмнээс сонгогдсон мандат авсан гэдгээрээ тэр утгаараа улсын их хурлын шийдвэрт хориг тавих хэрэгтэй үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг тэргүүлдэг. Шүүгч прокурорыг одоо шууд томилдог. Гол эрхүүд нь юм байна. Тэгээ энэ хүрээн дээрээ бол яг бас ерөнхийлөгчийн одоо бас манлайл оролцоо бол бас нэлээд хүчтэй харагддаг. Ийм дүр төрхүүд бол байдаг. 92 оноос хойш аваад үзэхээр үндсэндээ одоо анхны ерөнхийлөгч очруудгоогоос бусад ерөнхийлөгч нар бол одоо төрийн шийдвэрт, улсын их хурлын шийдвэрт, засгийн газрын үйл ажиллагаанд нэлээд хүчтэй оролцдог. Ийм хүчтэй ерөнхийлөгч нар байсан. Ерөнхий сайдын томилуулахгүй 7 удаа багуун ерөнхийлөгчөд хориг тавьж байсан. Инхээр ерөнхийлөгч гэсэн бас нэлээд ийм хүчтэй ерөнхийлөгч байсан. Одоо манай илүүдэрж ерөнхийлөгчийн хувьд авахаар бас хууль шүүхийн байгууллагууд бас нэлээд хүчтэй нөлөөтэй гэдгээрээ бас төрийн шийдвэрт оролцдог гэсэн ийм бас ойлголтууд байдаг. Тэр утгаараа бол ийм онцлог байдаг. Та түрүү яриандаа дурдсан шүү дээ. Зөвшөлдсөх гэдэг асуудал дээр одоо ерөнхийлөгчийн эрх үүрэг дээр бас байгаад байна тийм ээ. Тэгэхээр энийг яг зөвшөлдсөх гэдэг дээр яг ямар үндсэн дээр ийм одоо үүрэг гэдэг юм уу эрх гэж байгаад байна. Бичиг оруулаад зөвшөлдслөө гэдэл гарах юм уу эсвэл үнэхээр ерөнхийлөгч тэн дээр өөрийн саналаа бас тусах тийм үүрэгтэй эрхтэй байдаг юм уу? Тэгэхээр үндсэн хуулийг анх батлаад тэрний дараа явж байсан төрийн үйл ажиллагааны практик туршлагад бол ерөнхийлөгч заавал санал нэгдэжиж одоо энэ ерөнхий сайд нарыг томилох асуудал цаашаа явна гэсэн асуудал байр суурьтай байж байгаад сүүлд нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ерөнхийлөгчтэй заавал санал нэгдэх шаардлагагүй 7 хоногийн дотор зөвшөлдөж чадахгүй бол ерөнхий сайд өөрөө мэдээд шууд оруулж болно гэдэг ийм өөрчлөлт хийгээд одоо бол ерөнхийлөгчийн оролцоо бол засгийн газрыг бүрдүүлэхэд тийм онцгой чухал биш ийм байдалд орсон. Нэг үгээр хэлбэл зөвшөлдсөх гэдэг нь зөвхөн саналын асуул гэсэн байна. Энэ бол зөвшөөрлөлтнө гэсэн үг биш. За. Харилцан санал солилцсон зөвлөлтнө гэсэн үг. Өчигдөр төрийн ордонд ерөнхийлөгчийн институт үүссний 25 жилийн зориулсан эрдэм шинжилгээний хурал болсон. Тэр хурлын үеэр бол цагаан гоос хэржсэн тийм. Өөрөлдвөл зөв гэдэг чинь бол хоёулаа зөв гэж хүлээн зөвшөөрөөд тэгээ цаашаа явах хэрэгтэй гэдэг. Тэр бол нэг талаас зөв. Үндсэн хууль тогтоогчийн үзэл санаагаар бол зөв. Яг одоо санал нэгднэ гэсэн агуулгатай гэж хэлж болно. Гэхдээ бид нар нэгэнт парламентын засагтай учраас засгийн газрыг бүрдүүлэхэд ерөнхийлөгчийн оролцоо ийм хэмжээнд байх нь бол зохисгүй гэж бол би судлаачийн хувьд үздэг. Сонгодог парламентын засагтай улсууд бол тухайн улсын ерөнхийлөгч нь бол бэлэг тэмдгийн шин чанартай бүрэн эрхийг хэрэгжүүлдэг. Дээрээс нь энэ бэлэг тэмдгийн шин чанартай бүрэн эрх нь бол томилгооны үед яаж илэрхүү гэхээр зөвхөн одоо баталгаажуулж гар үсэг зурх. Жишээ нь холбооны өвгний хамт Герман улсын ерөнхийлөгч бол сайд юм уу ерөнхий сайдад нэр сайд нараа бол ерөнхий сайд нь оруулж ирнэ. Ерөнхий сайдаар сонгогдох хүн орж ирэхэд бол тэр болгон дээр баталгаажуулж гар үсэг зорно. Тэгэхдээ зөвхөн хэлбэрийн талаас нь тийм материалын хэрэгцээний талаас биш хэлбэрийн талаас нь тухайлбал насан туршаагүй хүн сайд болох гээд орж ирвэл зөвшөөрөхгүй ч гэдэм юм уу тийм. Хууль заасан шаардлагыг хангаагүй хүн ерөнхий сайд болох гээд орж ирсэн бол эсвэл парламент тэрийг хэлэлцэх явцдаа процессын алдаа гаргасан болж гэдэг юм. Түүнээс биш энэ хүн сайд байх чадвартай чадахгүй гэдэг юм уу эсвэл бусад материалын хэрэгцээний талаас шалгах тийм эрх бүрийхүүд байдаггүй. Манайх шиг тэгвэл энэ хөгжиж байгаа ийм улс оронд ялангуяа манайх шиг одоо ийм чухал шийдвэрүүд гаргах шаардлагатай байгаа энэ орнд ямар засаглал илүү тохиромжтой гэж үздэг юм болов? Та хоёрын үзэл бодол ямар? Гэхдээ бид 25 жилийнхээ түүхийг хараад аваад үзээ л да. Энэ 25 жилийн хугацаанд эдийн засгийн өсөлтийг их сайн дэмжсэн. Ийм одоо үед нь хизээ байсан болоо гэдээ аваад үзэхэд жишээлбэл 1992-оос 96 оны парламент 2000-аас 2004 оны парламент бол одоо хөнөөлөхөө олох нэг нам үнэлэхүү засаглал барьсан. 70 суудалтай 72 суудалтай дийлэнх олохын ингэж барьж ирсэн ийм засаг үед харьцангуй доктортой. Парламентх одоо дотоод хэрүүл урууд одоо янз бүрийн популизм их багтай.
нэг талаас бол хүн харахад бол их уйтгартай тийм ээ. Янз бүрийн гоё шоу болохгүй, гоё дөрүүд гарч ирэхгүй боловч эдийн засгийн өсөлт талаас бол их сайн дэвшлүүдийг авчирсан томоохон хөрөнгө оруулалтуудыг одоо дэмжсэн ийм одоо зүйлүүд байдаг. Эсвэргээр одоо эрсдлийн засгийн газартай үед тэрийг нь хувилдаан гэж харж байгаа үед олон засгийн газар солигддог ч юм уу эсвэл ийм докторгүй байдлуудыг их дэмжсэн хувилдаан фракцийн зөрчилд орсон тохиолдолд одоо эсрэг үр дүн, эсрэг сөрөг үр дагавруудыг авчирдаг. Ийм зүй тогтлоод байна л да. Тийм учраас одоо зарим хүмүүс яриад шүү дээ ерөнхийлөгчийн засаглал чинь ингэж одоо өмж олон дарахтай байж яснаас нэг л дарахтай байвал илүү зүгээр юм биш үү гэж олон нийт одоо боддог ч бас буруу зүйл биш. Гэхдээ эцсийн дүндээ яг бид парламентын засаглалаа дэмжих тэр дотоод арчил зөвшөөрлөлийн арчлалыг дэмжих чиглэлээр бид бас энэ 25 жилд хэр өөрсдөө ажилласан юм бэ гэд ярих юм бол бас асуудал. Шүүд манай улсын парламент бол дэлхийд одоо хүн амтайгаа харьцуулсан тоогоор хамгийн цөөхөн хүнтэй ийм парламент. Цөөхөн болохоор бид нар чинь юу гэж харагдаад байна нөхөр төлөөлөгчдийн байгууллага гэхээсээ дарга гэж харагдаад байгаа юм. 76 дарга болж харагдаад. Нэг хүнд айгүй их эрх мэдэл төвлөрөөд бид нар чинь нэг хүн айгүй их эрх мэдэлтэй шийдвэр гаргах чадвартай болонгууд бид нар чинь дарга хэв шинж рүү ороод байгаа юм. Төлөөлөгч гэдэг хэв шинж нь алдагдаад. Тийм л онцлогтой. Танд ямар бодлоо? Тийм. Одоо нэг ийм хандлага байна л да. Бид нар 25 жил ингээд үймээд одоо засаглал маань бас зөв зохистой хэмжээгээр ажиллаж чадахгүй ингээд явсан учраас бас энэ маань эргээд нөгөө эдийн засгийн хөгжил тэр бүх юмд маань ингээд саадуулаад хямралт байдалд хүрэгцсэн учраас нийтээр одоо хурдан шийдвэр гаргадаг хүчтэй удирдагчтай болъё гэсэн нэг тийм үндэслэл. Нөгөө талаас бид нар ерөөсөө бүх үеийн турш тийм статист гэх юм уу англиар бол тийм одоо төрийг шүтдэг тийм үзэлттэй тийм уламжлалт сэтгэлгээтэй ард юм. За тийм нэг хүчин зүйл байна. Тэгээд дээрэс нь бол социализмын үед сайхан байжгаад энэ арчлалын үед одоо арчилсан тогтолцооны үед бол амьдрал муудаад зарим хүмүүс одоо нийтээр баян хоосны ялгаа маш хүчтэй харагдаж шүү дээ. Тэгэхээр нэг хэсэг нь их ядуураад нэг хэсэг нь хөлгөө байжгаад ингээд одоо асуудал үүсэж байгаа. Социализмын үед бол бүгдээрээ бараг адилхан байсан баг. Тэгэхээр тэр бол шал өөр асуудал л да. Тэгээд ийм зэрэг нөхцөл хүчин зүйлүүд байхаар нийтдээ бол нөгөө ностальги эффект гэж ярьдаг. Хуучнаа сананд санагалзах тэр одоо илрэл гараад тэгээд энэн дээр нь зарим нэг популист улс төрчид гэдэг юм уу те эсвэл дарангуйлагч болох гэсэн хүсэл эрмэлзэлтэй тийм хэсгийнхэн тоглолт хийгээд одоо ерөөсөө хүчтэй удирдахч хэрэгтэй. Одоо энэ үндсэн хуулийг баталж байгаа үндсэн хуулийн төслийг боловсруулж байгаа парламентын ажлаас тэндээс бол ерөнхий сайдыг бол хүчтэй болгоод ерөнхийлөгчийн институтаас бүх эрх мэдлийг авч яад ингээд одоо нэг хүчтэй ерөнхий сайдтай байна. Парламентын бүгд намт улсын үед бол ерөнхий сайд гол шийдвэрүүдээ гаргадаг, хуулийн төслүүд бол засгийн газраас орж ирдэг тийм байдаг. Гэхдээ арчилсан тогтолцоонд эрхцүүд арчилсан төрд бол төр эрх мэдлийн хуваарлтыг зөв зохистой хийх нь хамгийн чухал. Энэ бол суур одоо шинжин төр эрх мэдлийн хуваарлтыг хийнэ гэдэг чинь нөгөө checks and balances гэдэг тэр онол тэр зүй тогтлыг харгалзаж үзээд хин нэг нь давуу байхгүйгээр хийх ёстой. Түүнээс биш хин нэг хүчтэй одоо хаантаа улс хөгждөг юм байна. Хүчтэй ерөнхий сайдтай болъё гэх. Тэгэхээр ингээд нэг талд нь нэг нь өндөр гаргаад нөгөө талд нь нөгөөх нь нөгөө тэнцвэрийг алдагдуулчих юм бол бид нар буцаад дарангуйлагчтай болох эрсдэлтэй. Тэгэхээр энэ эрсдэл бол энэ эрсдлийг магадгүй одоо тэр үндсэн хууль нуугаад байгаа үндсэн хуулийн төсөл дотор явж иж магадгүй одоогоор яамдуудаас төсөл авах гээд санал авах гээд явуулсан гэж. Энэ чинь бол ер нь батлах хэлэлцэх шат руугаа орцсон гэсэн. Тэгтэл энэний өмнө ард нийтээрээ хэлэлцүүлээд нийгмийн зөвшөлтсөл үүсгэж чадаагүй. Манай одоо сүүлийн үеийн хууль тогтоох үйл ажиллагааны гол дутагдал тэр шүү. Ард нийтэд олон нийтийн хилцүүлэг явуулж одоо хууль батлагдахын өмнө те энэ асуудал байна. Энэ асуудлыг яаж зохицуулах вэ гэдэг хилцүүлэг явуулахгүйгээр нууж агаад хурдан батлага гаргацдаг. Тэгэхээр нөгөөх нь нийгэмд хүлээн зөвшөөрөгдөхгүй легитим шин чанаргүй тийм хууль болцохоор чинь эргээд хэрэгждэг. Яг тэр шиг үндсэн хуулийг ийм байдлаар өөрчлөх юм бол магадгүй маш том хагарал тэмцлийн үүд эргээд тусгаар тогтнол аюулгүй байдлын эрсдэл болж болчихгүй. Бага байгаа учраас би ганц зүйл тодруулмаар байна л да. Яг судлаачдын хувьд, иргэдийн хувьд, намуудын хувьд байр суурь янз янз. Гэхдээ Монгол улсын хувьд дөрөв дэх ерөнхийлөгч нь маань одоо ингээ үүргээ биелүүлээд үүргээ хашаад явж байна. Одоо энэ хоёр ерөнхийлөгчөөс бусд нь бол бүгд улирын сонгогдсон байгаа тийм ээ. Гэтэл ерөнхийлөгчийн хувьд гэдэг юм уу? Ерөнхийлөгч байсан хүмүүс одоо байгаа ерөнхийлөгчийн хувьд гэдэг юм уу? Өөрсдөө ерөнхийлөгчийн засаглалыг магадгүй дэмжиж байна уу гэсэн бас зүйл бодогддог юм л да. Үүн дээр судлаачдын үед ямар байр суурьтай байдаг юм бол?
Тэрийг бол би бол бас яг тэгж бодохгүй байна. Мэдээж аль нэгэн институтс өөрийнхөө бүрэн эрхийн өрөөнд бас нэлээд идэвхтэй өөрөг оролтой байхыг л бодсон шүү дээ. Улс төрч ч гэсэн тэгж бодсон шүү дээ. Тэр утгаараа бас ингээд оролцоон заримдаа хитэд явчихаар жишээлбэл одоо парламент дараа ирээд парламентаа загнаад явчихдаг ч юм уу те. Ингээ явчихаар ч нөгөө баланс алдагдаж шүү дээ. Жишээл сая Монгол улсын ерөнхийлөгч 25 жилийн хугацаанд анх удаа л үндсэн хууль заасан тайлангаа тавилаа шүү дээ. 25 жилд нэг ч хэрэгжүүлээгүй. Гэтэл уг нь бол үндсэн хуулиас бол парламент тайланг нь хүлээж авдаг, хилэлцдэг, хууль бус шийдвэр гарвал жишээл улсын их хурл ерөнхийлөгчийн шийдвэр хүчингүй болох хэрэгтэй шүү дээ үндсэн хууль зааснаар. 25 жилд нэг ч удаа ийм процесс явагдаагүй шүү дээ. Шийдвэрийн хянсан тохиол байхгүй. Тэр энэ чинь үхээр үндсэн хууль заасан бас би тодорхой заалтуудаа амьдралд хэрэгжүүлэх хэрэгтэй. Парламент ч гэсэн энэ дээр өөрөө бас идэвхтэй байх хэрэгтэй байхгүй. Манай засаглалын тогтолцоо одоо ер нь яг тэнцвэртэй байж чадж байна уу? Би судлаачийн хувьд бол төр эрх мэдлийн хуваарлт алдаатай. Өөрөөр хэлбэл засгийн газар кабинетийн зарчмаар ажиллах тэр боломжийг бүрдүүлэх ёстой гэдэг дээр бол санал нэг байгаа. Дээрээс нь засгийн газараа парламентаас хамгаалдаг тэр хамгаалтын тогтолцоо бас байх ёстой. Тэгэхээр энэ хүрээнд жишээ нь миний бодлоор үндсэн хууль ямар өөрчлөлт хийх ёстой гэвэл ерөнхий сайд нараа өөрөө мэдэж оруулж ирдэг. Тэ? Тэгээд тэрийг нь бол эргүүлээд сайд нарын шүд суглах гэж ярьдаг шүү дээ. Одоо улс төрийн хэллэгт бол тэгээд тогтцсон. Тэр шүд суглах байдлаар нэг сайдаар нэг ингээд огцруулдаг тэр асуудал байх ёсгүй. Хариуцлага ярил парламент засгийн газартайгаа бүхэлд нь ярьдаг байх хэрэгтэй тийм. Дээрээс нь засгийн газар хэрвээ парламентын олонх надад итгэл үзүүлэхгүй байна гэвэл буцаагаад парламентыг тараах хэмжээний тийм эрх хэмжээ тас. Одоо нөгөө конструктив итгэл үзүүлэх гэдэг зохицуулт байдаг л дээ. Өөрөөр хэлбэл парламентаас эргээд засгийн газрыг огцруулахдаа дараагийн ерөнхий сайдыг нь томилох байдлаар өмнөх ерөнхий сайдыг огцруулад ерөнхий сайд огцорсноор засгийн газар нь кабинет нь солигддог. Ийм одоо өөрчлөлт бол юуны өмнө хийх шаардлагатай. Тэгэхээр энэ өөрчлөлт хийх шаардлагатай байгааг далимдуулаад өөр бусад сонирхлууд хин нэгэн тийм хегемонал тийм дарангуйлагч хүч болох тийм эрсдэл бол байгаа байж болзошгүй. Тийм үднээс ч ерөнхийлөгчийн бүгд найрамдах улстай болъё гэдэг яриа бол нийгэм дэвтэр рүү хүлээж авахгүй нэгдүгээр хоёрдугаарт монголчуудаас тийм дарангуйлагч төртөө олчмод монголчууд 25 жил бас арчлаар амьдарсан хүмүүс шүү дээ ард түмэн шүү. Тэгэхээр энэ ингэчих юм бол ямар нэг юм автсан юм шиг мэдрэмж төрнө. Тэгэхээр тэрийг бол ард түмэн бол бас хүлээн зөвшөөрөхгүй байх гэж би түрүүн ерөнхийлөгчд ингээд нөгөө юугаа эрх мэдлээ ингээд яагаад нэг гэдэг нь бас их хоёр судлаачтай яг санал нэг байна. Мэдээж нөгөө хувь улс төрчийн хувьд бол өөрийнхөө байр суурийг тийг бэхжүүлэх талаар явна. Гэхдээ манай ерөнхийлөгчийн эрх мэдэл бол үндсэн хуульд тийм их ноцтой байдлаар хийгдээгүй ч гэсэн нөгөө органик хууль буюу бусад одоо ердийн хуулиудаар ямхаар гэдэг шиг тийм одоо бүрэн эрхүүдийн нэмсээр хагаад одоо бол ерөнхийлөгч бас нэлээд их тоглолт хийх боломжтой. Үндсэн хууль байхгүй юм шиг хэрнээ илүү эрх мэдэл байгаад байна. Тийм нөхцөлөд нэг бүрдсэн. Нэг бол ерөнхийлөгчийн институцийн үгүй гэж үгүйсгдэг. Парламентын одоо парламентаас бол тэгчлээ гэж ярьдаг. Тэгээд дараагийн нэг бидний цаг дуусчих уучлаарай. Студид манд хүрэлцэн ирж энэ тухай ярилцсан маш их баярлалаа. Баярлалаа. Дараагийн ярилцлагаараа бас илүү энэ тухай тодорхой ярих боломж бас гарах байх. Та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа.